11 мянгад болсон байна. Өнөөдөр 2024 оны 4-р сарын 4-ний өдөр бүр угарыг манай орон хөтөлбөрийн Ашмог нэвтрүүлэг манай хэлж байна. Манай нэвтрүүлэг хамтран ажиллачаар амтлаад үз. Ном шин брэнд мөн хаан хүнс импексийн King Sides бидэнтэй хамтран ажиллаж байна. За эфир төтөш мөнхөд хөтлөш аш 2 тантай зүг байна. Зя орон минь. За Хашмог нэвтрүүлэг өнөөдөр бид хоёр өнгөрсөн 7 хоногудад хоёр дахь мягмар гарагт явдаг гэж хаад энэ 7 хоног пүрүү гараг шилжүүлсэн хуучны сайхан дурсамж ярианоодыг танд бэлтжиж хүргэдэг. За өнөөдөр би ихлэд өргөчхөө. За. За би нүг Людмила Гурченко гээд нөгөө нэг орсын алдартай жүжигч нэ. Аюу сонирхолтой дурсамж бахар нь би аваад ирлээ. Гурченкоч юунд тоглодог вэ? Яг нөгөө нэг цараг нь харал танай тань л та. Яг нөгөө юунд учирсан хоёр нөгөө буудалд учирсан хоёр. Аа манай хамгийн их мэдлэг нь тэрний үүдтэй. Тий. Буудалд учирсан. А тий штэ. Тий. Тэрний одоо яг гол дүрийн бас шүүлээ тэр хоёрын дүр байдаг штэ. Тий тий тий. Тий тэгээ тэр хоёрын нэр тэрэн дээр бас нэг юм дурсамж явж илээ. За. Тэгтээ бас шүүлийнх нь тэр нөгөө эртнийх нь дурсамж. Аа. Үнсэлдэх гэж зүгээр штэ бид хоёр 80 юм болсон гэж. Оо за. Аюула бид хоёр ичсэн. За. Тий тий. Тэгээд дараа нь би зориглоод тийм ээ би хайртай хүнээ үнсэж гэн гэж би бодоод би баглаж бүтэн өдөр үнсэлдэж чадаагүй юм шүү. Дүбл агуулаад л савуулаад л савуулаад л савуулаад л. Йоо. Дүбэлдэл. Болохгүй наа тэгээд дахиадгүй наа болохгүй наа гэж. Аа. Тий. Тэр бодолд учсан хоёроор бол манайх айгүй сайн мэднэ. А бас нуу Любов Голуби гэдэг бас. Оо яг. Тий. Нөхөр нь амралтанд яваад тэгээ хотын нэг хүүхэндээ суугаад өлтчдэг тий. Тэр хотын хүүхэнд болж ирдэг тий. Тий. Тий, тий, тий. Аа, тий штэ. А энэ жүжигчингийн чинь Гурченко. Тий. Аа, за. А хараа юу хамгийн нарийнхан бэлтгэхгүй штэ. Бүсгүй байсан гэж яВДг юм байлээ. О, тийм үү? Тий, орсон жүжигч 43 см. Тэгэхдээ чи модель 60 см байдаг гэж байгаа шүү. Тэгвэл их тийм жижигхэн юм ихтэй байсан юм байх. Жижигхэн тий, ер нь их жижигхэн тийм юм. Тийм байна, жижигхэн бүсгүй юм байна. Тий. Ааха. Тий. Тэгэд юу зүгээр аав нь айгүйх нөлөөлсөн гэж өөрөө аавыгаа айгүйх дурссан байдаг юм байлээ. Аха, кино орлог руу ороход. Тий. За. Ээж нь болохоор язгууртай удамтай. За. Маш өндөр юм язгууртай удамтай хүүхэн. Бүгээр. Тий. Аав нь болохоор хамжилгат удамтай. А за. Айгүй хоёр тийм сонин юм уу? Яг нэг юу юуны иргэний дайны дараа энэ хоёр гэрэлсэн. Аха, ээж аваа хоёр нь? Ээж аваа хоёр нь тий. Тэгээд 35 онд Гурченко төрсөн юм байна шүү дээ. Аа, 35 оны хүн. Тий, тэгээд 2011 он 75 настай да нас барсан. Аха. Ийм жүжигч юм байгаа. За тэгээд юу тэр аавгаа айгүй тэр аав ээж хоёр бол миний хамгийн дотны хүмүүс бол аав ээж хоёр гэж өөргөө өөрөө ярьсан байлээ. Тэгээд тэр аавынхын дурханд дурсамж одоо өвгийнхэн тухай дурсамж явж байгаа байхгүй юу? За. Тэгээд тэдний тал чинь дандаа нөгөө нэг юу тариачин удамтай хүн харууд. Тэгэхдээ тэр аав өвөө ч гэсэн тэр айгүй тийм дууч хуурч. За. Тийм нэлээд уучдаг. Ер нь гомд гар ирсэн гэж байгаа. Аа тэгээд юу аав нь баг байсан. Аавынх нь баг байсныхын дурсамж. Тэгээд нөгөө ээжийг нь зоддог. А тийм аа өвөө одоо юугаа эмээгээ зоддог байна шүү дээ. Өвөө эхнэрээ зодоод шүү дээ. За тий. Тэр дурсамжийг Гурченког аав дурсаж яриад. Тий. Манай аав ингэдэг. Тий манай аав ингэдэг байсан ингээд. Тэгээд би нэг ус уух тавлантай төрсөн хүн гэж аав надаа ярих энэ түүхийг Гурченкод ярьж өгдөг байсан гинэ. За би ер нь ус уух тавлантай хүн байсан шүү гэд. За яг яаш юм бэ гэсэн чинь нэг өдөр ингэдэг нэлээд ингэ том болцсон байсан. За чинь чин ээжт нь агшин тавиад. Аа. Ээжт нь гар хүрдэг юм байгаа ч тээ. За. Манай хүн аав нь арай том болсон. Тэгээ өсвөр насны болсон. Тэгээд аавынхаа гарыг барьж аваад. За. Тэгээ ээж бүтэ зодгоод одоо нэг хилэх насн дээр ирчихсэн шүү дээ. Аа баасаа. Тий. Тэгсэн чинь муу гөлөгч тээ аавынхаа өдөс сохтуу. Аха. Гөлөгч аавынхаа өдөс ингээ чинь гар талаадаг болоо юу? Ами чин аваад өгөөд өгөөд. За. Сохтуу орсууд амин шүү дээ. Йоо. Тэг оргуудаа буу гаргаж ирээд. Йоо. Мрай хууруугаа нөт хууруугаа тэгэд хохийн дарсан гэж байгаа. За. Тэсэн чин нөгөөх нь нөгөө нэг юу яг буудаагүй гал авалцаагүй. Гал авалцаагүй тэгэд буу бараад. Бу тий. Ааха. Тэсэн чин. Тий. Зүгээр шууд үг алт. Шууд муудах байсан. Буудсан бол тэгэд буу нь юу. Тэгэд тэгэд хараа тэгээ юу гэж ярьсан гэж. Тэгчээ тий. Чич тэ зулсах гэх тэ. Ааха.
Тэгтээ тийм муу хүн биш гэж байгаа хөрх юм дууг нь бол. За. Золгосон чи амьд те усуух талентай л үү гэж те. Тий, энэ чинь уг шинэ буу байхгүй юу гэж юу? Тий, одоо хуучин буу байсан бол одоо ойлгомжтой те. Тий, тэгэхээр хүмүүс бурхан байдгийг бурханд итгээрэй гэж хэлсэн гэж байна. Ямар амар юм бэ? Йоо, ч гэсэн хүүгээ алах гэж бодчиход. Тэгээ буун барангу за яг чи юу вэ те? Усуух тавилттай юм байна. Тий. Яа. Тий, тэгэд тэг энэ шинэ буу байсан те. Аха. Амар. Тий. Йоо, амар. Ээ чин тэг хай тэр нэг иргэний дайны үеэр зайлвал ингэсээр байгаа л тэгэл ийм оо залуутай сонсоо. Тэрнээс биш тий тий. Яг хуу тэр хоёр бол сухгүй ч тийм амжилттай. Яг хуу нуу тэр юу ээжийнхэн талынх нь бас хилмигдэж өрөөд. За. Тий тэгэд явцсан. Аав нь болохоор тэр чин тийм гаралтай хүн хувьсгал болон гутал хувьсгалт одоо бошиокуудын талд орцсон. Тэгж явж байгаад хувьсгал мэдээч дуусаад иргэний одоо хувьсгал гэдэг нь одоо иргэний дайнд дуусаад. За. Тэгэд нуу юуны сургалт орсон юм бэлээ. А татик урлагийн сургалт орсон. Яг тэр баян маяна аюусаа доголдог моголдог гэд. Тэгэд чадар урлагийн сургалт орж байгаа өөрөөсө 20 дүү тэр бүсгүүтэй. Хөө тийм үү? Ээж нь хамаагүй залуу байсан гэж. Оо за за. Даавс нь хамаагүй залуу байсан. Аав бол надтай бол маш ойрхон ийм байсан гэд. Ер нь гүрчэнхээ бол аавынхаа тухай бол дандаа сайн юм ярьдаг юм байдлаа. Тэгээд аав бид хоёр ингээд дуулдаг байсан. Аав надад дуулдаг. Манай аав баян дээр тоглодог байсан. За. Тэгэд манай аав нэг тэгтээ нэг юу гэж байгаа байхгүй юу? Тэг хүүхэнсэг. А за. Тэг хүүхнүүд аягүй их ингэж тойрж ингэж байдаг байсан. Тэг ингэ хаяа хаяа ингэж эмгтэй хүнтэй ингэж яваад ингэж өгдөг бэр. Гэтэ би хизээч ээж дэлдэггүй байсан. Ёо. Би аавд яг тэр би аавд аягүй хайртай байсан болохоор. Би ээжэд биш аавын тухай би ганц ч үгүй би ган хэлгээгүй хэдгүү байсан гэж. За аав явах байж тээ. Аав явах. Аавд ам нэг байж. Тэг чи яста цэвэр ам нэг байсан. Тэг тэгж ярьж байгаа байхгүй. Тэгэр чи чин тээ 35 он төрсэн гэдэг чи одоо нэг 40 он хүртэл их сайхан амьдэрсэн. Тэр ер нь дай эхэлсэн 41 он хүртэл ингээд их сайхан 5-6 настай байхдаа дай эхэлсэн. Ааха. Тэгээ дайныхын тухай бас нэг тийм дурсамжууд бас сонин сонин дурсамжууд байна л да. Тий. Тэгээд эн чин гүрчэнхэ чин өөрөө эн чин нэг дуулдаг, бүжиглдэг тийм ээ. Тэгээд энэ үнд нь болохоор бас нэг тийм нэг өөрх нь гүрчэнхэгийн бас нэг өөрхөн дурсамж үйлээ. За. Яг дайм болоод ингээд яасан чинь аав нь чирэгт өөрөө таталтад явчихсан бэл. Сайн дураараа. Сайн дураараа. Сайн дураараа. Тийм нэг одоо бас нэг жоохон хинхэгч байсан юм уу, юу ч юм тийм ээ. Ер нь нэг тиймэрхүү хүн байсан. Тэгээд аав нь бол ийм хүн болгонтой ингээд дэврүү хүн байж тийм. Дэврүүн тэгээд хүн болгонтой ингээд нийтч ингээд нээлттэй ингээд ярьцдаг. Тийм сайхан. Миний аав тийм сайхан хүн байсан. Ээж бол тийм байгааг өгч байгаа байхгүй. Цууц. Ээж бол өстөө туу аюу юм уу та дуу юм уу та ааха тийм л ээж байсан. Гэхдээ миний ээж бол те бас л бурхан. Эцэгхээс хідүүлээ. Мэдгүй зүгээр энэ бол зүгээр өөрөө тухай л бичвэл өөрөө дурсамж. Миний дүү мүү гэж бол тэр дурсамжн дээр нь бол би уншаагүй. Тэр би байсан юм гээд би бол мэдгүй. Тэгэд тэр нэг Валя гэдэг нэг хатгалтай гэж. За тэр үний тухай дурсамж яригдчих байгаахгүй. А тий тэрнээс өмнө тэр нэг аав нь тэр нэг аюу нэг юм хүмүүстэй нийцшгээд байсан шүү дээ. Тэгээд би нэг Андрей гэж ахад аюу дургүй байсан. Ийм хөгжлийн бэрхшээлтэй. Тэгтэл би дургүй байсан. Тэгээд манай аав болохоор энэ сайн хүн. А надад ягаад ч нэг те нэг харахаар нэг айгаад байдаг нэг хүмүүс байдгийн шүү дээ. Тийм нэг тийм ах байсан Андрей гэдэг ах байсан. Тэгээд тэр маань ингээд нэг юу тэр хүн болохоор хотын одоо тэр нэг тосхных нь тэр нэг төвд Харьковд ингээд төрсөн биз дээ. Харьков хотод одоо Украины тийм байна. Харьков хотод. Тэгээд тэр Харьков хотын тэр нэг төв хавцаа юм уу да одоо тэр хуучин юуны талбай тэм нэг тийм башингийн булан дээр ингээд сууж идэг нэг тийм хүн байсан. Тэгээ нэг тийм хүн байсан гэд манай хүн дурдталтаа дурж байгаа. Тэгээд дараа нь дай эхлээд аав нь яваад өгчсөн. За. Ээж нь нөгөө хүүхдүүд аваад юун дээр очсон. Нэг юм одоо нийтийн байр гэдэг юм. Тэгээд нийтийн байранд ороод ингээд орсон ч гэдэг Валя гэдэг ихчтэй танилцсан. Валя гэж бол тэгээд ер нь миний амьдралыг тийм ээ. Канон тоглох хүслийг тэр Валя гэж надад
суулгаж гисэн. Би Валиагчийг харахаар л надад ингээ бантик тэ. Аха. Энэ тэнд ингээ тэр Валиа гэдэг хүүхэн нь болохоор ингээ энэ тэндээ бантик ингээ зүүгээл. Айгуул тийм ганган. За. Тэгээд өөр жүжигч юм байсан тийм. Аа, за за за. Тийм нэг тийм хүүхэн. Тэгээд тэр ихэд би бүр ингээ бүр хайр тавьсан гэж байгаа байхгүй. Тэгээд айгуу юм ойр байсан. Тэгээд тэр Валиагчийн тухай гэдэг. Тэр дурсамж нь бас их хөөрхөн дурсамж байгаад байгаа. Кино хамт үзчихсэн тухай. Тэгээд анх энэ чинь бүр дай ихснээс өс 40 онд 42 онд билүү дээ бид нар анх кино үзсэн. За. Тийм. Тэгээд Валиагчтай кино үзээд тэгээд ийм кинон тоглож болох юм байна гэж би тэр үед надад Валиагч хэлсэн. Валиагч дандаа манай ээжд болохоор танай охин чинь жүжигчин болно. Зууд. Энэ авиас байна энэ энэ охинд чинь. За. Гэт дандаа тэгж хэлдэг байсан. Тэгээд өөрт нь дандаа тэгж төгөлдөг байсан. Яг нь би жүжигчин хүн би мэдэрлгүй яах вэ? Тэгээд тэр нэг сонсох нэг гүрчинг өөрөө тэгж явах. Тэр нэг сонсох л надад хамгийн сайхан байсан. Би нэг удаа тэгвэл энэ гүрчинг хогч хүний чинь ярилцлагыг хальт өнгөө бүтэн биш л те. Тий уншижсэн чинь өөрийгөө би тийм царайлаг биш гэдгийг мэднэ гэсэн нэг юм ярилцлага байсан шүү дээ. Оо тийм үү? Өөрөө болохоор нэг тийм өөрийгөө тэгвэл тийм царайлаг хөөрхөн гэж боддог л байж тээ. Би бол мэдээж тийм гоё бүсгүйчүүдийн хажууд бол тийм ингээд тийм жүжигчин гоё бүсгүйчүүдийн хажууд л би өөрийгөө тийм ч царайлаг биш гэдгийг мэддэг байсан. Эртнээс мэддэг байсан. Гэсэн нэг ярилцлага байсан та болоо. Оо тийм үү? Тий. Ааха. Тий. Манай хүн бол өөрийнх нь бас нэг юм дээр ярилцлаган дээр заа юу. За. Би ингээд хүнээр хүрээлүүлэх тэгэд хүмүүсээр ингээд би чамд таарахтай шүү, чи хөөрхөн шүү гэж энэ үг надыг сонсох би аягүй хүсдэг. За. Энэ үг, энэ үг надыг өөр юм миний ирвэг дэшин болгож тийм ээ. Надыг талитаа явуулдаг. Зоо зоо. Тийм болго. Та яагаад ингээд хөшөрдгөө юм бэ гэсэн чинь нилээ нас явцсан байна энэ үгийг хэлжсэн. Зоо зоо. Ааха. Манай хүн чинь 5-6 нөхөртэй шүн штт. Хөө тэгс юм уу? Ер нь тий. Оо цаа. Тий, одоо бид нар мэддэг нөгөө актер мундаг дуу чинь нөгөө нэг юу юу Йосиф Кобзон гэдэг шин. Тий, Кобзон. Оо тийм үү? Тий, Кобзонтай сууж ирсэн. Тий, Кобзонтай сууж ирсэн. За өөр чинь нилээ олон үнтэй эн чинь гэлжсэн л да. Зуу зуу зуу. Тий. Аа. Тий. Тэгэд манай хүний тухай өөрийнх нь тухай уг кино үйдэг шүү дээ. Тэг кинонд нэг үзчих бол бас их сонирхолтой кино үйдэг. Аа. Тий. За 18 цаг 23 минут. Оо за. Болж байна. Хамтраа хэлчихээ мэдээлэл хүргэе. За за манай нэвтрүүлгийн хамтраа ажилтчаар цоошин гинж зайц зусчгүй ирч хүчиг метр. Хаан ус юм бэгсэн компани Kings зайц бидэнд хамтраа ажиллаж байна. За энэ зайц 3 төрөлтэй Франкфуртер, Висбурт, Дахианы махан зайц гэсэн юм 3 төрөлтэй юм байна. Тэгээд мэдээж герман технологиор үйлдвэрлэгдсэн. За энэ зайцыг үйлдвэрлэсэн үйлдвэр бол олон улсын чанарын стандартын ISO 9001 2015 гэдэг чанарыг нэвтрүүлсэн ийм үйлдвэр. Тийм байна. За тэгэд алюминий модоор утсан давхар утлагтай зайц гэж байгаа байхгүй юу? Аха. Тэгс мөртлөө чиглэл зөөлөн амттай. Аха. Тийм. За тэгэд ер нь юу юм бэ? Ер нь юутач зогцох төгс амт. Тийм байна. Савлгааны хувьч гэсэн илүү боломжийн. Цөөхөн ам бүлтэй гэр бүл тэмүүсэл ганцаараа амьдрэх хүнд зориулсан цөөхтө савлгаатай байна. Өөр олноороо идэхэд зориулсан олон. Надад яг энэ нь би энэ зайцыг би авсан. За. Авад YouTube би эцэг зүгээр нэг будаа жигнээд хажууд нь зүгээр нэг хямаг нэг чи юугаа сэсэгчтэй энэ чинь. Тий. Энд чанддаг байхгүй би бол. За. Тэгж идэх айгүй гоё байсан шүү. Аа. Тий. Тэр фитнесэр хичээлдэг хүмүүс бол одоо чинь дахин явахын зайцыг идэх. Оо тийм. Маш гоё таардаг. Тий. Тий фитнесэр хичээлдэг хүмүүс чинь бол бас мах идмээр байгаад байдаг. Тий. Тий мах таарахгүй байгаад байдаг бас тохиолдол байдаг. За ингээд бүх сүлжээ дэлгүүрүүдээр хүнсний захуудаар хүнсний худалдааны төвүүдээр бас байгаа. За ингээд цоошин кин зайцнаас цуцашгүй ирч хүчиг метр хаан хүнс импекс компанийн кин зайц бидэнтэй хамтраа ажиллаж байна. Аа. За Гурченкогийн дурсамжийг бид өөр ярьж байгаа. Тээ. Тэгээ миний дэргэд үргэлж хин нэгэн хүн эсвэл хүмүүс би чамд таартай би чамгүйгээр амьдрахгүй чийл надад хэрэгтэй гэж хэлдэг байх хэрэгтэй байдаг аа. Тим үг сонсч л байж л эрүүгээ өргөж мөрөө тэнэл гэж сэтгэл тэмгэр явдаг даа гэж. Ээ мөлий өгшин усан байна ингэж хэлжсэн гэж байгаа байхгүй юу? А тэгээд 60 хэдэн онд найруулагч энэ Ясов Кобзон энэ хоёрын гэрэлж байгаа залуугийн зураг байна. А тийм байна уу? Тийм нэрээ тийм байна. Ясов Кобзон энэ хоёр гэрэлж байгаа ийм зураг байна. Гэрэлжсэн байна лайв дээр. Юу хамгийн анхны хэв чинь 50 хэдэн оны тэр нэг карнавал нэ юм уу ч гэдэг.
Аа за мэдээгүй. Ер нь хараа ганц дүрийн жүжигчин болох шахсан гэж байгаа байхгүй юу? Аа за. Яг тэр киногаараа 50 дүн залуухан ч байсан одоо бүр ингэдэ айгүй ирч үчтэй. Аха. Тэгээ тэгээд би хаа айгүй тийм манай унчид ч гэсэн чинь гой бихтэн штэ. За. Тэгээ тэргийг ч одоо бүр ингэ дасан төвчтэй хадгалж ирсэн. Тий. Тэгээд дараа нь 60 хэдэн онд Герман руу явхад нь КГБ-ийнхэн дуудаж ирээд. За. Тэгээ даалгавар өгөөд манай хүн биелүүлж чадахгүй гэдэг. Аха. Тэг тийм юм хэлсэн гээд. 100. Бас. Тэрнээсээ болоод багыч 70 оны сүүл хүртэл ямар ч юм тоглоог. 50 оны сүүлээс 70 оны сүүл хүртэл. Тэг 10 жил. Тий. Ер нь цосцсон. Тий. Тэр КГБ-ийнх нь нөлөө юу? Одоо тэгээд ер нь тийм гэж үздэг гинэ. Йоо, аймар юм. Я бас хичүү байгаа. Тагнуул баг хийсвэл гэдэг байж дээ. Тий. 62 онд Германд очисон гэж ярьж байгаа. Тэгээд Германд очиод ямар үглээ нэг актриса гэдэг тэр нэг герман хэллэгээр хэлдэг үг. Тэгт ч нь хараа нөө эн чинь өөр нэг германчууд Харьковыг эзэлсэн байсан шүү дээ. За тий. Тий. Германчуудтай бүр ингээд бүр тэр кинон дээр нь ч байдаг нөө хамт амьдэрдэг нэг бас тэр байранд нь байдаг охин герман хэл сураад герман тийм дуу дуулаад манай хүн заагаад өгчсөн. Тэгэд хоёулаа очиж юу герман дууд болж герман хүмүүсээс нь шоколад авдаг байсан бид нар. Аа за за. Тийм ийм байсаа ийм юм байсан. Гэтэ хамгийн амар нь тэгж ярьж байгаа байхгүй юу. Тэгэд нэг дурсамж нь байгаа. Дантай холбоотой дурсамж нь. Аха. Ээж надад яг ингээд тэр манай тэр хотын тэр хэсгийг бөмбөгцсөн гэж байна. Тэгэ тийч одоо хотын төвийг бөмбөгцсөн хоёул чөмөр очиж үзнэ гэдэг дагуулж явсан гэж байгаа байхгүй юу? Тэгэд дагуулад очисон чинь тэр нөгөө нэг миний дургуй байсан нөгөө нэг юм юу тахир дутуу хүн байсан гэдээ ярилцсан Андрей гэдэг. За тий. Тэр хүн бөмбөгтөнд ингээд өртөөд нас орцсон байхын би хоёр нүд дээр харсан гэж. Гүүч ингээд урчаг. Тэгээ дай ямар амар юм бэ гэж тэр үед мэдсэн. Зүгээр ихэндээ бол би зураахан настай хөвгтэйсэн. Герман зэргүүд орж ирсэн. Герман зэргүүдийг орж ирэхэд дайсан орж идэж яах гэсэн надад тийм ямар ч төсөөлөл байгаагүй. Герман тий. Гэхдээ тэгэд нөгөө герман зэргүүд нөгөө ингээд ийш тийш харахгүйсэн л санагдчихээн. Тэгвэл ингээд тэр доошоо харсан нэг юм гөлис нөхдүүд л зүгээр алхаад манахтаар ингээл явж исэн гэж өөрөө ярьж байгаа байхгүй юу? Зоо зоо зоо. Тэгэхээр дайныг бол манай хүн бол шинэ багч гисэн германчуудыг аймар гэд мэдсэн дараа нь нөө нэг германчууд анх орж ирсэн шигээ биш тийм ээ одоо нөө нэг партизануудаас их айдаг майдаг тэгээд хотын төв гудамжинд одоо юу цаазын ялд гүцтдэг байсан тэрэн дээр хүртэл би очиж исэн гэж өөрөө дурсан бил. Тэгэд германчуудаас айх тэр айц би болсон. Аа за. Тий. Тэгэд дараа нь тэр 60 хэдэн 61 юу 62 онд тэр нөө юун дээр очиход германд очиод тэг би герман хүмүүс гээ германаар яриад унахаар надад юм айц төрж исэн. Тэр нөгөө дайны үе хүүхд тастайхын айцсан. Тий. Тий би тэр үеийг мэдэрч исэн гэж ярьж байгаа байхгүй. Аа. Тий. Тэгэхээр чин аргагүй шүү дээ тэр тий. Тийм байна тий. Тий. Тэгэхээр ер нь милэн юм утсан л Ааа жүжигчин дээ. Зя. За тэгвэл юу яа? Би өнөөдөр нөгөө гой хууч түүхүүд аваад байдаг Дүүрэн цаг лайв гэх сайт байгаа. Дүүрэн цаг лайв сайтны өнөөдрийн хууч гэдэг болон дээр зохиолч Доржийн Гармаахан хөгжөөнтэй явдлуудыг яруу найрагч Ардын өрөн зохиолч Понцгийн Бадарчугаа ингээд хуучилж байгаа байхгүй. Тий, тэгсэн Гармаахан энэ нэг сургууль энэ айзууд юм байна. Тий, тэгсэн энэ дэр юу яаж хаа. Дүүрэн цаг лайв сайтн дээр 4 сарын 4-нд нийтлэгсэн. Саяхан шинэ ерөөсөө өнөөдөр нийтлэгсэн юм дурсамж байна. Энэ дурсамж нь болохоор Пунцгийн Бадарчуан юм юмнасаа гэдэг дурсамж номны 37-оос 39-р хуудсан дээр байгаа юм байна. За ингэж байна. За манай Төв аймгийн Эрдэн сумын 7 жилийн сургуулаас сайчуд төрсөн төрчж байна гэдээ Бадарчуга дурсаж байна. Аа чаа. Тий. Тэгээ Бадарчуга чинь Төв аймгийн Эрдэн сумын 7 жилийн төгссөн. Тэгээд хинтээ Гармаагуутай нэг сургууль байсан юм байна. Тэгсэн тэдний нэг одоо тэр Төв аймгийн Эрдэн сумын 7 жилийн сургуулаас төрсэн сайчуудын нэг нь тэдний нэг нь бол техникумын сурагч байхдаа л Монголын кино урлагт инээдэм уянгын шин төрлийг авчирсан мортеч болоосо хөхөө гэрлэх төклөө зэрэг киноны цохиолыг үтсэн төрийн шагналт Доржийн Гармаа юм гэж байгаа. Тэгэхээр Гармаа гооч нь мортеч болоосо хөхөө гэрлэх төклөө хоёрын цохиолыг үтсэн байна. За тэгсэн ингэж байна. Дунд сургуульд миний сургуулийн найз Гармаа бол их хөвгөлтэй нөхрөө. За нэг удаа ингэж гинэ. Нөгөө энэ Төв аймгийн Эрдэнэ сумын сургуулийн оо сумынх нь урдлын ууланд ингээд шинд болохоор л ингээд хөх гал цөмөл зээдэд болсон гинэ гинтг. Аа чаа. Тэгээ тэр сумынх тэгсэн
За энэ ерөөсөө чөтгөрийн гал бах гэж эхлээл ингээд сургуулаараа шуугаад ороо болохоор тэр уулын дунд тавьцаал ингээд гал ингээд хөх гал хасаад. Тэгэд өмнө юу ч байдаггүй юм бэ. Тэгээд сургуулийн хүүхдүүд чөтгөртэй олчих. Урт нь чөтгөртэй олцох хөх гал сүмэлзээд байна гэх. Тэгжээс нэ бүр сургуулаас нь халиад Төв аймгийн бүр Эрдэнэ сумынхаа тэр чигээрээ яриад уусан гинэ. Аа за. Тий. За тэгээд эн чинь бүр ингээд яриад уусан эн чинь болохгүй шүү дээ. Тэгээд ихсэн нэг өвдөж бүр тисгэ байгаа нь сумынх нь ингээд чөтгөртэй болцсон. Чөтгөрийн гал руу сүмэлзээд манай сумын уртлын уулан дээр гэл. За тэгсэн тэр сумын нэг өвдөж болоод хэ сумын ихсгийн төлөөлөгч нь гонгорч ав гэдэг хүн. За сургуулийн захиралч ядан ба гэдэг хүн. За сумын намын үрийн дарга одоо тухайн сумын хамгийн одоо хариуцлагатай хүмүүс нь дамдын гэд. За ингээд ийм гурван хүн. Гуруулаа нийлээд нөгөө нэг урд уулан чинь нөгөө чөтгөр чи юу юм те. Нэг чөтгөрийг чинь барий. Эсвэл одоо ер нь яагаад ингээд хүн амтай айлгаад байт юм бол. За ингээд нөхдүүд ороо болохыг хүлээж байгаа л тэгэл ингээд гал сүмэлзээд уусан гинэ. Тэгэхээр нэр яг гал руу ингээд яваад очив. Оо тэгсэн чи ямар юм чөтгөр баах вэ? Гармаага ном уйсан сууж ингэ гинэ. Дуунцар холын хөөхд. Тэг яагаад тэр чингэр гал гэсэн юм штэ. Өө яах вэ? Холоос харагдахтаа тийч харагдсан юм биш үү? Зоо зоо. Тий, тэгсэн чинь ингээд гармааг уотсон чинь яг нөгөө гурав чинь ингээд галаар нь баримжаалал яг оцсон чинь нэг юм хатан одоо юм хорхо шиг юм барьцсан. Тий, юм хатан юм агуу шиг юм тэгээ хорхо шиг юм барьцсан. Тэгээд тэрэн дотор ингээд гал түлчээд тэгээд өө тэгээд ном уушаа суучихсан гинэ. Тэгэж тэр нөгөө нэг тэр урд уулан тасаадсан гал ямар учиртай гин мэдсэн. Зоо зоо зоо. Тэгээд юу ядэн гин? Бадарч гомцгийн бадарч гэж яах вэ? Би одоо ингээд гармааг цаашлуулдаг юм а явуулдаг юм. Чи юу л тэнд уран цохиолын ном уншаагүй ээ? Тэгээ уран цохиолын ном хаач уншиж болно шүү дээ. Сургуулийн номын сандч. Чи тэнд юу уран цохиолын ном унших гэж очиачгүй. Тий, чи олны дунд нууцаар тарцсан байсан ир ими ёс хүүхэн шинжих тухай Семенович лекцийг л уншиж исэн бах. Гэж хэлдэг байсан. Тэрнээс юу гэж харахгүй ш нууланд очиж гал түлж ном уншиж дээ тийм ээ. Кичээсэн. Тийм сонь нөхөр үйсэн гэд гар махаа. Ямар сонь. Бүгд тогтаа. Аха. Тий. За, тэгсэн бас нэг удаа нэг ороо ингээ тийм бадарчгүй нэг байранда юуныхаа сургуулийн нэг дотор байранда байж исэн чил. Гармааг нутгийнх нь хоёр хүүхд ингээ хоёр талаас нь сугатаад. Тий. Нөгөөтг нь ингээ нэг өвдөцсөн юм шиг ингээ ямарч ухаангүй юм шиг юм. Хоёр талаас нь сугатаал чай сүрэн насан баяр гэдэг хоёр хүүхэд сугадаал ингээл юуны дотор байранд нь оруулаад ирсэн гинэ. Тэгэл хаалгын яраал оруулж ирээл оронд нь оруулаад тэгэл ингээл хүнчлийн 30аал, хүчлэгийн 30аал. Тэгэх гараа хвцэгнэ. Тэг хин тэгэхэр энэ гармаг юуны бадарч гоо ярил нэг тасагт байсан шүү гоё тийм юуны байрны. Дунд сургуулийн байрны. Тэгэл би ч өвдсөн байх л гэж утсан гал бодорч бадарч гоо дурсчих. Тэгсэн маргааш өглөө нь балаал тэгсэн ихний цагийн хичээлийн дараа л сургуулийн талбайд бүх хүүхдүүд дөрвөлжин бүх хүүхдүүд гарч яах гэсэн. Тэгэл ирсэнгүй. Бүр сургуулийнх нь тэр чигээр нь 7 жилийн сургууль төв агирцүү. Бүх хүүхдүүдийг ингэж гаргаж байгаа сургуулийн уртлын талбайд ингэж яг дөрвөлжилж чагсаагаад. Аа. За тэгээд нөгөө чагсаад чинтэйхээ дараа хоймөрт нь захирал махирал баахан багш нар ингэж гараад ирсэн. За ер нь их л сүртэй юм болох нь одоо яац юм бол юу болж байгаа юм бэ? Оос янз сүртэй. Тэгсэн нөгөө захирал нь сургуулийнх нь захирал нэлээд өндөр дуугаар 7-р ангийн сурагч Дорчийн Гармаа жагсаалаас гар гэл гисэн. Аа тоо. Сургуулийнх нь бүгдийг гаргаж ихсааж агаал. Дөрүлж ихсааж агаал. Йоо йоо. Тэгэл гисэн. Аа тэгсэн Гармаагаа нилээ ингээд нэг лакс том бийтэй. Тэгээ тэгэл Гармаагаа нэг ингээд гутлаач хирээл пар гэж гутлаач хирээ шороо босгоол. Жагсаас гараал зогссон гинэ. Тэгсэн чил захирална. Сурагч Гармаа хидийгээр онц сурлахтан сурагчдын зөвлөлийн дараг боловч сурагчийн дүрмийг зөрчиж ноцтой хэрэг хийсэн байна. За тэр нөхөр архи уусан тул сургуулаас хөөхийг сануулж сурагчдын зөвлөлийн дараагаас халав гэл тушаал уншчихсан гинэ бүр. Тийм тэгэхээр тэр үед гармааг онц сурдаг байсан. Сурагчдын зөвлөлийн дараа байж. Тэгэхээр дуун сургуулийн хөөт. Тийм дуун сургуулийн хөөт. Тэгсэн чинь сурагчийн дүрмийг зөрчиж ноцтой ярих хийсэн. Яагаад гэвэл энэ нөхөр архи уусан гэл бүх сургуулийн хөөтүүдийн нүдэн дээр. Тийм. Тэгэд яг юу болсон гэсэн чинь Гармааг яг яасан бэ гэсэн чи тэр нөгөө нэг сохтуу орж ирж илтээ тэр нөгөө ингээд хоёр талаас нь сухтсан байсан нь аа тий бадарчгаа болохоор өвдчихэж гэж бодоод ягаад чи ойснанд нь орохгүй арх уусаа гэж ойсон аа зоо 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 тий тэгсэн чи тэр яг яасан гэсэн чинь юу байд юм бэ сумын хаягаар ингээд одоо төв байг эрдэнэ сув чи Сүхбаатар за тий орхоштой орхон шти тий тэгсэн гармааг сумын хаягаар өнгөрдөг машин зам ингээд машин зам ингээд хаягаар тэгээд тэр зам тосохоор очисон гинэ. Тий, тэгсэн чинь зам дээр ингээ нөгөө нэг юу явах гээд зам тосохоор очисон. Тэгсэн яагаад зам тосож байгаа юм бэ гэсэн чинь хагас өдөр
Тэгээ машин дайгдчих гэртээ харьчихсан байна л да. Гэр нь болохоор сумын төвөөс холгүй ойрхон. Шохой цагаан болог гэдэг газар байсан гинэ. Тий, тэгээ бадуул ингээ нөө дотор байрны хүүхд үлэн зэлмүүл байсан биз тэ. Тэгээ харьх гад амралтын өдөр хаах сутэн сайдраа хаах сайд харьх гад. Тэгсэн цэнхэр мандлаас юм жонш зөөдөг байсан орос жолооч нар яг тэр ингээ гармагаа ингээ нөгөө гар өргөө зогсож явахт нь хажуухамт нэрэ буудалчээ. Аа за. Тий, за ингээ бүгдээрээ ингээл буудлаа л. Тэгээл талах консерв масэрүү гаргаад л ингээ. Яа за. Тий, тэгэн гут нь орос жолооч нар тэр 50-д өрөхгүй нөхөр. Аа. Дайгд суух гал. Тэгсэн нөгөө орос жолооч нар чинь дайлаад. Аа. Тий, тэгээд нөхөр яасан бэ гэсэн чинь консерв талах идсэн. Консерв талахтай консерв үүд. Тэгээд арх өгөр нууц юм байна. Бүгдээ цаадуул нь жилдээ одоо арх өгж л үү. Хэмэдгүй орсууд тэгээд тоодгүй мэлгүй. Тэгээ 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 маяг айл өгч. Тэгээ ер нь гар махан нэлээд том бийтэй хөхтэйсэн гэнэ. Нэлээд бий ирхүү тийм лагс том бийтэй хөхтэйсэн. Тэгээ тэгээд нөхөр орч ялгач нар ин өгсөн. Тэгээ ядчих жах үлэн зэлмүүч байсан юм уу? Тэгээ согтсон. Тэгээ тэгээ согтсон. Тэрнээс ууч гэж яваагүй. Аа хөөх юм. Тэгээ тэгээд өөрөө тэгж авахгүй. Одоо юу гэдэг вэ? Тухайн үед тэгээд зайлуул ингээд арах хэмжээ авахулаа. Сургуулийн бүх сургуулийн хөхтүүдийн нүдэн дээр арх ууснараа дуудуулаад сургуулийн зөвлөлийн дараагаас авахсуулаад. Тэгээ нэг одоо удаж хахад үлэн зэлмүү явсан дотор байрны хүүд гэж гармаг байдч тэр ирээдүйн цохиолчийг дайлсан орс нөхтдөж тэр арга хэмжээ авсан сургуулийн цахирганц тэр алинд нь ч буруу байхгүй 16 7 та гэж байгаа байхгүй. Тий 16 7 настай гинхэн баг үед байсан болсон юм гэж байгаа байхгүй. Тий. За хоёул хамтран ажиллаж байгуулах юм биш шүү те. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар амтлаад үз Non Shin brand бидний хамтран ажиллаж байна. За Non Shin бүр үнэхээр алдартай брэнд ээ. Зүгээр хэлэх юм байхгүй шүү. Би яг юу гин л тэр нөгөө нэг юу хуурайгаа бэлэн гоо минь л идмэр байна. А хуурай бэлэн гоо мэгч усвэн үү? Оо тий. За манайхан энэ нэг бас зааврын яг сайн зааж өгөхгүй бол бас мэдэхгүй байх шиг байгаа. За тий шпагетти гэдэг байна, шин чиз гэдэг байна. За та энэ шин чиз гэдэг нь хуурай бэлэн гоо юм байхгүй юу? Аа за. Тий. За тэгэхээр ингэдэг юм байна. Хэрэглэх заавар заавар нь 600 мг буцалж буй усанд гоймон болон ногоогоо хийнэ. Гоймонго 5 минут буцалгаад дараа нь шүүж дөрвөн халбаг ус үлдэнэ. Жохоо. За. Дөрвөн халбаг ус үлдэнэ. За шүүсэн гоймон дээр хуурай жан оливын тусаа хийгээд сайтар утгаад идэнэ. Аа. Тэгэхээр шүлгөө тийм байна. Хуурга юм биш үү? Ер нь яг хуурга хуурга шиг. Тий. Тийм байна. Аа тэрийгээ болохоор хуурай бэлэн гоймон гэдэг аа. Тий. Аа за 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 бас тий. Аха. Ер нь бол яг Non Shin-ийг солонгосын брэнд. Гэхдээ Non Shin чинь солонгостой ч үйлдвэрлэгддэг, хятадд яг ингээд бас үйлдвэрнээд юм билээ шүү дээ. А тий гэсэн. Тий. Манайх бол баян Non Shin авдаг шүү дээ. Оо тийм үү. Тий яг ингээд бүр ингээд идээс орчдөг юм аа. Аа. Тий. Тэр юутай юу нь бол айгүй гоё шүү дээ. Далайн юутай. Амстад. Аа за. Тийм байна. Шин чиз гэдэг тэр их бас их гоё санагдаад байгаа. Аха. Тий. Аа за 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 тийм байна тийм байна. За сүм, шпагетти, шин чиз гэдэг ийм гурван төрөл байгаа юм байна. За ер нь бүх дэлгүүрүүдээр худалдаалагдчих юм байна тийм ээ. Тийм байна. За Non Shin бяслагтай бүтээгдэхүүнүүд нь шүлтэй болон хуурай гэсэн төрлүүд хоёр төрөл байгаа юм байна. Тий. За кимчи чиз гэдэг нь шүлтэй, за шин чиз гэдэг нь хуурай. Тийм байх. Тий, солонгосоос яг альбисны эрхтэйгээр оруулж ирж байгаа юм байна. Тий. За бүх дэлгүүрүүдээс Non Shin бэлэн гоо мөнгө авах боломжтой. Та шүлтөгийн чавж болно. Хураа юугийн бэлэн гоо Non Shin-ийг чавжлах юм байна. Зя. За амтлаад үз Non Shin брэнд бидэнтэй хамтран ажиллаж байна. Зя. За дараагийнх нь. Дараагийнх нь энэ та анхны хайрын дуул гэж кино санаж байна уу? Анхны хайрын дуул. Айгуу сонсон. Сувдаахаа суман дарагын охин болж тоглолдог гинэ. А тийм шүү дээ. Тий залуухан. Сувдаахаа дүн гэж төгсөлдсөн. Тий. Тий, тэгээ суман дарагын охин байж байгаа зүгэл сүйдэн зайлуулт насварч кинон дээрээ тэр дүр нь насварчд юм биш үү? Яг ингээд хоёлаа бие биедээ хайртай болоод ингээд уулзах гэж хагаад. Тий, тэр шиг санаж байна. Тий, тэр нэг сувдаахаа ингээд ирээл бүжиглээл тэгэл суман дарагын охин юм биш үү? Аха. Тэгсэн тэр киноны юу? Тэр киноны зохиолыг бичсэн тухай байгаа байхгүй юу? Өмнө нь би нэг догмодгоон тухай ярьсан, балжирын догмод гэдэг тий зохиолч. Тэгсэн догмодгоо тэгжээ. Тухайн үед ингээд юу хийжсэн гинэ? Нэг юм өгүүлгэрхүү юм бичиж эхэлжсэн ингээд залуухан. Тий, тэгсэн 20 итгэн настай гэж байгаа маа нэг 23 4-тэй л өвс юм уу та. Тэгэд догмодгоо аймгийн захиргааны санхүүгийн хилцэд байцагчаар ажиллаж байсан гэх тухайн үед. Тэгсэн нэг өдөр аймгийн захиргааны цэргийн хилцээнд дарга дуудаад догмодгоог чамаг цэрэг татна. Тэлтгсэн гинэ. Тэгсэн ч л догмодгоо би явахгүй. Би төрсөн нутагтаа ирээд аймгийн хэмжээний төсөв мөнгөндөө сууж байгаа орлого зарлагыг бүрдүүлдэг чухал ажилтай өө. Тэ би явахгүй надад сэрэгдэж байна.
Тэгээ эх оронд яг аюул толгорох юм бол би та нартай та нар гоо явна. Ахта одоо бол би явахгүй. Би бол аймагта нүүр тахлах ганц сохолчин. Аа за за. Ямарш бай. Тэгээ нэг юм ер нь юм аймаг дэврэн юм шүү дээ. Гүн тооч ярьж байж байгаа сонсохоор. Тэгс шууд тагч авчин. Би зэрэгт явахгүй. Би энэ аймагт байгаа нүүр тахлах ганц сохолчин. Тийм учраас намайг сэрэгт явчих юм бол та нар намайг сэрэгт татчих юм бол аймгийн захиргаа намын хороо ханы сүнэ гарч чадахгүй шүү. Аа. Гэт ихсэн гинэ. Тий. Оо тэгээс толцсон гэж. Би явахгүй. Би үл зүгээр би үл аймгийн намын хороо аймгийн захиргааны одоо юу гэдэг нь нүүр тахалд ганц сонингийн хийдэг сохолч юм. Тий юу ярьж байгаа та нар. Йоо би явахгүй гэж. Тэгсэн чил нөгөө сэрэг хэлсэн дарга нь сэрэгт явах байхгүй чи юм уу мэддэм үгэл загсан гинэ. Тий чи мэддэм үү чигээ. Оо тэгээ нөгөө хоёр ч бүр хоёр талаас харилдаа л явахгүй гээл. Тий. Тэгжсэн юу байсан бэ? Тэгээд нөгөө цэргэлцээд ахсан сүулдэ бүр зөөлрөөд. Тэгэд цэрэгт нь цэрэг татах гад. За тогмдоо инги. Чамайг зүүн баянгийн зенитийн хорооны санхүүгийн албаны дарагаар томилё. Шууд. Үй зоо та. За тэгээд шууд дислэх цол үгүй. Тэр үтэйл чамайг одоо шин цэргийн карантин гэдэг ингээд 3 сар карантинлдэг штэ тий. Шин цэргийн карантин дамжуулж ингээд зовхоггүй. Тэгвэл чамайг шууд цэргэнгээд аваачаал. Тэгэл зэнийтийн хорооны санхүүгийн албаны дарга болоод дислэх цол өгөн. Оо чи тэгэл штабд тий. Ингээл санхүүгийн юм хийж байгаа л үрээ төр. Цэрэгт яваа төр. Яа яа. Гэт гой молгоо. Аа тэгсэн гинэ. Тэгсэн хин догмод оок биш тийм байхгүй. Би явахгүй. Би явахгүй гэснээр л явахгүй гэж урлаад. Тэгсэн чин дүгрээгээд хүн дид хурандаа дүгрээгээд хүн. Тэгсэн гинэ. За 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 чамайг цэрэгт явуулахаа болио. Тий. Хэрвээ чи тийм мундаг цохолч юм бол хилгийн цэргийн тухайн их сайхан цохол бичдэг. А тэгэх юм бол би чамд зэрэгт явуулахгүй. Аа за. Оо тийм наатгай чинь чадлаггүй байд тест. Би дарн бичээ. Харж байгаараа та нар би зүгээр дарн бичээд ирнэ гэл. Тий. За тэгээд суман даргын охин гэдэг өгүүлэг гэсэн гинэ. Аа. Би догмтгой. Суман даргын охин гэдэг өгүүлэг. Аа за за. За тэгсэн суман даргын охин гэдэг өгүүлэг өччихэд. Тэгээ нөгөө өгүүлгээд кино болгох гэд юу руу Улаанбаатар руу явуулцгаа. Тий энэ өгүүлгээр кино хийе гэд. Тэгэд энэ өгүүлгээ нь өөрийнх нь найз бас мундаг зохиолч байсан л да. Жагтлын тав гэж богино өгүүлгийн нэрт мастер гэж яВДг ус. Тэг лавгаа нөгөө өгүүлгээ яваалаа найзууд энэ хоёр чинь. Тэгсэн лавгаа кино найруулагч Сомхүүтэ Сомхүүгуутаа очиж уулзаад тэгэд дан ганц ингэ сумдаргаа охин гэдэг өгүүлгээр чинь кино хийж болохгүй байна. Дахиад өөр нэм хэрэгтэй. Тэгүн гут нь Жагтлын лавгаан 17 та байхад гээд анхны харийн тухай маш гоё ийм романтик гоё өгүүлэг байдаг хгүй. Одоо тэр цохолч ярам аюур зонгоон Монголын сонгол өгүүлэг гэдэг артлагт орсон байгаа. Тийм үү. Тий. Тэр 17 та байхад гэдэг Жагтлын лавгаан өгүүлэг за энэ хиний догмтгоон сумдаргаа охин гэдэг хоёр өгүүлгийг нийлээд нийлүүлж байгаа тэгээд анхны харийн дуул гэдэг тэр кино хийсэн. За за за. Гэж байна. Аа. Тий, тэгээ тэр киноны зургийг Дундгов аймгийн Сүм хөх бүрд гэдэг газар авсан. Аа. Тий, тэгээ киноны нээлтийг замын үүдэд хийжсэн гэн. Оо, за. Тий, тэгээ тэр киноны цохиолыг энэ одоо тэр нөгөө яг тэр одоо тэр кинонд дөр гараад байгаа шүү дээ. Ингээ суман дарга явах юмдаа дурлаад. Тэгээд яг ингээ дурлаад уулзах гэжсэн чинь дайм болоод тэгээд зэрэг нөгөө таны талбар руу яваад өгдөг нөгөө цэргийн хүүн нөгөө бүсгүүтэйг ч уулзах чатаагүй. Тэгсэн чинь нөгөө бүсгүүн нэг бөмбөгтлөнд төртөө нас орцсон байсан. Аа, тий. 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 Тэгээ нэгдэг чинь ингээ нэг юм кинон дээрээ болохоор тэгдэг штэ. Нэг юм геологч маш ингээ нэг юм жаристаа ингээ л явж ахад нэг юм төөрн дээр ирээд. Аа, тий. Тэгээл ингээ залуу насаа дурсаал. Тий, яг үнэ. Тий, тэгээ ингээ хүнд хайрлж дурлна гэдэг чинь их ховтой хүн хайрлж дурлдэг гэдэг. Тэгсэн чинь тэр яг бодит үйл явдал гинэ. Оо, за за. Тий, нэг юм замын өвдөд мөн биш гэдэг өвгөн байсан гэдэг. Тэгээ тэр мөн биш гэдэг өвгөн мотоциклта ингээ нөгөө нэг анд явж байхдаа хинт догмодгоод балжирын догмодгоод ярьсан. Тий ингээ өөрөө залуу байхдаа ингээд дайм болоо цуман гахлах гэж дурлаа. Тэгээ тэр бодит үйл явдал гэж аахгүй. Тэгээ тэндээс ингэж ярилцныг сонсоод тэгээд өгүүлэг болгож битсэн. Зоо зоо зоо. Тий ийм юм байна. Тэг нэг дүгэрхэн. Хоёр дугаарх нь одоо энэ юуны киноных нь мэдээлэл байна л да. Аха. Тий, тэгэнгүүт 1975 онд гэдэс бүтээсэн кино юм байна. Найруулагч нь Бадрахын Сомхүү гэж хүн. Тэгээд зохиогч гэж байгаа хгүй. Киноны зохиогч. Зохиогч ганцхан Жагдлын лавг гэдэг. Ганцхан тэр чинь уул нь бол хиний догмтгой зохиол байх ёстой шүү дээ. Сумдрага охин гэдэг. Тэгсэн ганцхан Жагдлын лавг гэх нэр байна. Тий, тэгсэн энэ тэр кинон дээр зохиогч гэдэг миний нэр байхгүй гэж хэвгүй өөрөө. Яасан гэсэн чинь оо энэ тэр догмт гэдэг нөхөрч арих их удаг. Санхүүд эцэг техникум төгссөн нэг мөс сампингийн ягтлаа. Оо нэр усны тавиад дээш нь гаргачвал онгироод архиндаа шатаад хүм амны хэрэг гарна. Тэр чи тийм өвчтэй сагсуу. Тэ архи уудаг нөхөр. Гэт Монгол кино үйлдвэрийн уран сайхны зөвлөлийн нөхдүүд шууд нэрийг хасаачихсан. Йоо арийн дүүгүй юу? Харин тий. Тий. Тэгээд ингээд нэр бүр киноных нь мэдээлэлтер ч гэсэн одоо балжирын догмод гэдэг нэр байхгүй. Өөрийнх нь найзын тэр 17 таа байхдаг гэдэг өгүүлэлэг орсон. Жил хавг
гэдэг л хүн. Уух нь өөрийнх нь, яг өөрийнх нь киноч энэ киноч хоёр хэсэгтэй юм байлээ. Тийм, тэнгууд яг тэр хоёр дахь хэсэг нь боيو тэр цэргийн суман дарга өхөндөө дурлаад байгаа тэр ч юм бол яг энэ тогтмдгоон цохол юм. Оо заа. Чинэр бахгүй. Тийм, ийм юм байна. Тэгэд энэ кино зүйл холбоо тусад кино урлагийн одоо юу гэдгийг за хин намсарын совдгаа дөнгөж хойн төгсөж ирээд тэгэд баг анхны дөрүүдийн нэг. Гэж байна. Тийм. Тэгэд энэ юу болохоор дурсамж болохоор ирж өлтөмсөрн гэж хүний залуунаас зуны шүн шиг богинохон гэдэг ном байт юм байна. Тэр номны 110-аас 12 дугаар хуудсан дээр байсан. Оо тэгэд хүний тэгэд авторын тэгэд тий. Шууд хасаа ичдэг юм шиг. Тэгэд шууд хасаа ичдэг. Тий. Ер нь тэр үе амар гэж. Харин тий зүгээр л ингээл наад нөхөр чинь цохол нь батлагдаад кинон гараадсэн чинь санаж байна нөгөө юу прогод ямарч тэмээ чагн л өгөөгүй шүү дээ. Номоохо прогод. За тий гэсэн. Тий тэр хүүгээс нь уусан гээл нэг баахан яриа л явдаг байсан шүү дээ. Ааха тийм үү. Тий. Одоо бодоход хүү нь хамаагүй л ээлтэй билээ те. Хиймэтгүй. Тэр үний гарын шагнал үү. Зүгээр л арх уудынхын төлөө наад нөхөр чинь арх уудаг. Нөгөө архиндо шатаад ингээд одоо ингээд цохолч гээд гараад ирвэл ангрод сагаад оо наадах чи одстой өвчгэн жөгн. Тэ үгүй нэрийг хас. Гэ шууд цохолчийнх нь эртнэрсийн чинь хоёр жэл хавг бэ догмод гэдэг ингээд хоёр хүний цохол واخна штэ. Тэгсэн чи авчи бэ догмод хас альц. Тийм байна. Арих удаг мус аксуу гэд. Тэр үе юмслаа. Тэ кино олдрын зөвлөлийн шууд тэгэл хас альц байгаа чи. Амар юм. Тий. Ийм юм ер нь аюух болж исэн юм шиг үлээ. Бид тэр мэдхгүй өнгөрсөн аюу олон жил байдаг юм шиг үлээ. А тийм баха. Дарагдсан тийм ээ. Аха. Тэ авчигдсан ер нь олон байдаг юм билээ. Тэр кино юм дээр YouTube дээр байлаа л да анхны харийн дуу гэдэг. Гэтэ би нэг бичлэгэн жахаа муу юм байна лээ. Тийм сувдаагаа яг тэр суман дарга охин болж тоглолдог. Тий ийм юм байна. Талын цорын гэдэг кино ер нь байхгүйсэн чинь сая орцсон байлээ шүү. Оо тийм байна уу тий. Орцсон билээ тий талын цорын. Тий одоо ингэ кино эхлэхэд зохиолч жийл хагваа гэж авахгүй. Харин тийм байлээ. Уулын зохиолч жийл хагваа бэ догмод гэж харах хэрэгтэй байдаг. Тийм байна. Тий ингэ догмодгоо нэр байхгүй. Тийм байна. Тий. За цаг өндөрсөн байна да би тэр. За. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар амтлаад үз Non Shim brand мөн Хаан Хүнс Impact компани King Zeds бидэнтэй хамтран ажиллаа. Улаанбаатарт маань 18 цаг 48 минут болсон байна. Та одоо үргэлжлүүлээд 19 цагаас манай цаг бүрийн хөтөлбөр радио мэдээг хүлэн аваараа дараа нь 19 цаг 15 минутнаас 22:05 нэвтрүүлэг танд үргэлжлэн өрх болно. Дэлхийн монголчуудын имжил радио 88.3. За маргааш хүртэл түрүүр таа. За түрүүр таа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Цоошин Кинг Зайдснаас цоцшгүй эрд хүч компани Кинг Зайдс. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Амтлаад үз Non Shim brand. 3 2 1 эфир. Хашмуг нэвтрүүлэг. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.